Сэлэнгийн сайхны хөтөл гэж байгаа шүү. Ойртооч доод олж байгаа газар та. Үш. Тэр нэг дүүжин гүр байгаа. За. Тэр гүрний чинь доор нэг том агуу байдаг хөхгүй. Тэр агуунд чи одоо эртний шилэн сайн ирчүүд орж нуугддаг байсан гэж байгаа шүү. Тийм үү? Тий. А тэнд одоо толгойлж явсан юм гэх юм бол одоо манай хулан цөвөө шүү дээ. Тавд удлаа гэд. Үгүй ээ, удлаа биш ээ. Одоо чи бодолт. Энэ сайхан байгалыг хараал те. Эрт зэрэг аваал. Тэгэл гараал тэр чи ерөөсө баян айлуудаас мал хууг нь хулгаалаад ядуу ард юм тарааж өгдөг гэсэн байхгүй. Тэрэг үү хэлхүү дээ. Үгүй гүү хэлхүү дээ гэж нэрээ. Манай өвөө явж байгаа. Одоо чи энэ аваар ингээ хүмүүсээс асуух юм бол мэднэ. Манай өвч дорж готой гэдэг нь шүү дээ. Одоо чи энэ аваар ингээ яваад асуу заяа. Ийм сайхан газар. Аюу анах. Э, нааш. Уулзъя. Яа, сайхан байна те. Яаж вэ? Сайхан газар шүү. Үгүй одоо энэ төмөр зам дээр нэг богоо шиг юм яваадах юм те. Энэ аюу одоо монголоор юу юм бэ? Торлебус юм уу та? Тийм, торлебус юм. Торлебус юм байх та те. Тийм. Сайхан байна өө тэнгэр мингэр агаагаад энэ ч юм уу янз бай хүүхэд янз минь гоё юм гоё юм бид биш би чамд түүх хэлчихв за одоо ингэсэн гэж байгаа одоо энэ улаан үдэ чи ер нь 90% нь бол одоо бүрээдүүд амьддаг гэж байгаа шүү бүрээд чи өөрөө одоо манай Монголын юм үндэстэн шүү дээ яагаад ингэ орс төрөд амьдэрсэн юм бол би жоохон судалж ирсэн тэгсэн чи ингэсэн юм байна өөр их хилмэгдүүлэлтийн үед за одоо манай өвөө өвөө өвөөгийн аав нь одоо хилцэн үг юм Хачи ингэсэн юм. Их хилмэгдүүлэлтүүд одоо тэр бүрээтүүдийг бодоод тэгээд Норсын газар хотод тэр авчруулаад амдруулсан чинь улаан хот тогтолцсон гэж аахгүй. Хэрвээ тэд нар байгааг бол улаан хот гэдэг байхгүй байхгүй. Тэ чи бити хутлаа бураад ээ. Наа чи бүр шал өөр төг үед энэ заа юу? Мэдхгүй мэд яасыг хутлаа ирд юм бэ? Түүх ямар хамаатай юм бэ? Түүхэн дээр юуч бичиж болсон шүү дээ. Хамгийн гол нь манай өвөө оруулж ирсэн гэдэг бичээгүй байхгүй. Битгий хутлаа яриад бай чи. Яйлтаа чи мөөм зөөм зөөм гар марлах байх. Хони энэ ч байгаа. Чи өөрөө гуглдээд үзье. Чи гуглдээд үзье. Тэ ойлгосон уу? Тэгэхээр яг нэрийг бичсэн байгаа. Тэ нэг юм уу? Нэрийг бичсэн байгаа. Ирвүү маш. Энэ дандаа хутлаа бүл бүл төсөж явах юм. Хөөй, хөөй чи хүлээж ий төөрчин. Хөөй. Яаж ч сайхан биш үү? Ёо. Янзы сайхан биш үү? Янзтай янзтай ёо. Байгаль нь. Ич одоо манай хөвсгөл гэж байгаа шүү. Э? Хөвсгөл мэдтгүй юм чи? Юу за яасан юм? Юу болсон юм? Одоо ингэсэн байгаа байхгүй. Анх ерөн зөө зэр хөвсгөлөөс ингээд энэ байгальлаа чинь их авч ингэж урсдаг байсан байхгүй. Тэгэн гутаа ингэсэн гэж байгаа. Аа, жич нэг 1980 оны нэг 100 айгуу зууд бол зууд гэж солиорч гам болоод тэг гам болсон чинь жоо хөвсгөл ингээ багсаад ирэхгүй юу байгаль хэмээрээ заяа энд гам болоогүй байхгүй тэгэл манай хөвсгөл ингээ харан шуу за болио байгаль руу сутахгүй гоё цугын бацаа за чи бити хутлаа яриад ээ энэ чи тектоник хөдөлгөөнөөс болоод твүүд хоорондоо салаад тэг том далайгаас ингээ тогтсон ус нь ингээ нуур болоо үлдсэн юм тектоникоо Тектоник гэсэн үү? Тектоник хөдөлгөөн гэж бүжиг л өгдөг үсттэй. Бүжиг өгдөг үсттэй. Ой. Ой. Чамшиг хичээлтэй муугар одоо яаж энийг мэдх юм бэ? Чи мэдхгүй энэ чинь хөмсгөл далаа гэдэг чи. Энэ яг таа зүгээр орсууд байкал макал гэ байгаль гэж өгсөн байхгүй. Энэ чинь хөмсгөл шүү заяа. Дараа нь хүн амьтан тэнэгтэж ингэж хилжиж онигоон доор уу заяа. Баялалаа. Ой, бүртэн тийш очтой хоолн даа. Яана яана энэний ингэж бүлтбүл төсрөдгийг яаж болиулах вэ? Оо хүлээж ий. Яа! Ирхүүч сайхан ут нь шээ. Янз янз. Яа, ангар мөр ээ. Ангар мөрний цөөлн дөдгөө. Аа? Зинтоны одоо чи төөх нь мэдхөө. Би яаж мэдэх? Я та манай аав гэж хадаа шүү. Э? Тэ. Уна. Аав нөгөө 1980 оны ихэр эрх өдр сурж ирсэн гэсэн. Тэгээ энд ирээд яасан нэг Монгол охинд одоо дурлсан юм уу? Яасан?
Тэгсэн чи тэр нэг найзтай нь явуулсан юм уу яасан бөө мэн. Тэгсэн чи бас аавд нэг орос охин дурсан гэсэн. Энэ тухайга нөгөө Чингисийн жагаат ч хэлсэн чи жагаах тэргээр доо эцэгсэн. Чи юугаад хуцаа солиороод байгаа юм бэ хөөе? Юм л бол танаа аав ээж ахトゥ эмээ өвөө байт нь юу юм? Юугаа хутлаа хуцаад байгаа чи? Юу гэсэн юм чи үнэн шүү дээ. Үнэн л юм чи. Би үнэн гэл ярьж шүү дээ. Сони юм байна. Би хутлаа хуцаад юм биш үү? Аа тэгээ тэр гүүрэн дээрээ сүсэрч мөсөө амьд үлдсэн гэсэн. Энэ тэр үе чинь ангар мөрөн чи тийм өргөж байгаагүй нарийнх гүйхэн байсан юм шиг байлээ заа. Үнэн заа юу? Тэнийг юм уу? Үнэн заа. Чи өөрөө мэдхгүй биш бити тэнийг байсан. Йоо юу вэ надсаа? Шал тэнийг юм. Үнэн шүү дээ надсаа. Яа, хөвсгөл тал. Ёо, ёо, ёо. Гарнаас холдоочтой чи удаа ш. Ээ, ямар сайх юм бэ? Хай. Эш. Нэ. Улаанбаатар ч одоо хэдэнлэн дараа нэг усны хомсдолтой орно гэдэг та. Аа, тий, нэг 2-3 жилийн усны нөөцтэй. Тэрнээс ч нөөц хүүгээдсэн. Тий штэ. Чи үнэн багхгүй юу? Одоо юу яаш та одоо манай хөвсгөлчин болохоор чинь Монгол орны хамгийн том цэвэр усны том нөөц хөхгүй. Тийм үү? Тийм шүү дээ. Чи тэр мэддэг юм уу? Чи ч үгүй л дээ. Тэгэн гоотой одоо энэндээс хөрсөглийн заяа одоо хатглаас Улаанбаатар руу шууд шуурч тачихгүй. Аа? Шугам татаад тэгээд Улаанбаатарын усны өмсөлт үсэх. Яг энэ хөрсгөл талаагаас уугаа амьд. Чи юу яриад байгаа юм бэ? Юу юу ярьсан гэж? Чи одоо удлаа яга болол тоо чи. Юу худлаа үнэн тэнийг юм ааш наача манаа наача ав гах тэр төсөл нь хэрэгжүүлчихгүй ав гах тэр төсөл хэрэгжүүлээ хөвсгөлөөс шууд шугам татлаа Улаанбаатарын устдаа зоглолоо гэж байна шүү битий хуцаад одоо зүгээр худлаа яриха болчи юу солироо тийм юм гэж юу яасан юм чи юу худлаа ярин яриг бүгд юу нь яаж бичээ худлаа ярьсан ч юу нь яад чи ингэ худлаа ярь чадахгүй чадахгүй чи заяа би бол худлаа ярь чадан заяа худлаа ярьсан ч юу нь яад юу ха алан ши ой чимхээ ичсэн шүү чам юм уу тэнэг минь юу вэ чи яа зүгээр уурай зөө чи өөрөө худлаа ярьж чадахгүй юм шүү яах гэдэг аа хөө зүгээр уурай зөө худлаа ярьж сур зөө тэнэг юм шүү худлаа ярьсан үнийг чи юу нь яадээ чим уу яаж авч байгаа тийм тэнэг найцтай болчихдөг байна хөө чи наа өсгөл рүү ороо зөөд өгч хөө хөө шин шин махин шууд чи авч байгаа надаа гараа нар болгоно наа шилт